За Wagner-с тоног төхөөрөмж системээс компани нь 1996 оноос эхлээд Монгол улсад Caterpillar-ийн дилдрээр өдөөг хүртэл ажиллаж байна. За бид уулуурхан тоног машин тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгсэл, түрээсийн үйлчлэгийг үзүүлдэг байгаа. За түүний дотор ойролцоо компанитай замын төсөл, өрөмжлөгийн төсөл, түрээсийн үйлчлэгээ, за мөн төвчлэн ил ба далд уурхайн төслийн хүрээнд ажиллаж байна. Бид ойролцоо компаниас бол аюулгүй ажиллагааны соёлын талаар маш их зүйлийг сурсан. За түүнээс гадна олон олон гэрээлэгчтэй хамтарч ажилласнараа бидний хамтын ажиллагаа их өргөжиж байгаа. За жил бүр худалдаа ажилтнуудын танхимаа зохион байгуулдаг топ 100 аж ахуйн нэгж шалгуулах шалгуулалтанд ерөнхий дүнгээрээ манай компани 17 ч гэсэн ба улсад төсөн татварын хэмжээгээрээ 15 ч гэсэн байгаа. 750 гаруй ажилтнтай. За үүний цаана 30,000 шахуун гэр бүлийн гишүүд за энэхүү төслийн үр шимээр ажиллаж амьдарч байгаа гэсэн үг юм а. Далд уурхайн үйл ажиллагаа өргөжчөлтөй холбогдуулан энэ тоо маань бас өсөх юм а.